Хөгжлийн өдрүүдийн хүрээнд Орхон аймгийн татврын хэлэлцээс санаачлан EBS телевизтэй хамтран зохион байгуулж байгаа надад асуулт байна нэвтрүүлгийн урилгыг маань хүлээн авсан Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчөд хувьцаат компани санхүү эдийн засаг хариуцсан захирал Мөнх хотод баярлалаа. Ингээд эхний асуултаа тавья. Татврын багц хуулийн шинжилэл танай байгууллагын хувьд ямар өөр нөлөөг авчирсан бэ? 2020 оны 1 сарын 1-ээс эхэлж хэрэгжсэн татврын багц хуулиудын шинжилэлт өөрчлөлтийн талаар асуусан байна. За татврын ерөнхий хувьд хүн амын орлогын албан татврын тухай хууль, хувь хүний орлогын албан татврын тухай хууль, аж ахуйн нэгж байгууллагын орлогын албан татврын тухай хууль бол шинжилэгдэж найруулагдсан. Нэмэгдсэн өртгөх албан татврын тухай хуулинд бол өөрчлөлт орсон. Энэ өөрчлөлт бол ганцхан манай компани гэлдэггүйгээр бол аж ахуйн нэгжүүдэд бас эерэг зүйлүүд нэлээд туссан гэж ойлгож байгаа. Би өөрөө бас санхүүгийн мэргэжтэй өнөд бас тэгж харж байгаа. За юу вэ гэхээр хуучнаар одоо 6 тэрбумаас дээш бол 6 тэрбум төгрөг хүртэл за мөн 1.5 тэрбум төгрөг хүртэл 300 сая төгрөг хүртэл 500 сая төгрөг хүртэл орлоготой аж ахуйн нэгжүүд гэдэг шатлал өөрчлөсөн. Шатлал өөрөөр хэлбэл нэмэгдсэн гэсэн үг. 6 тэрбум төгрөгөөс дээш борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүдэд хэрвээ татвар навдуулах нь 25%, 6 тэрбум төгрөг 25%-аар навдуулаад жилд нөгөө тайлбарладаг татварыг нь бол 4 удаа гэх мэтлэн ингээд доошлуулад за манай эдийн засагт нэлээд голлох өөр нөлөөтэй байдаг 1.5 тэрбум төгрөгөөс доошх орлоготой аж ахуйн нэгжүүд бол нэлээд сайн эерэг үр дүн авчирсан гэж би харж байгаа. Энэ юу гэсэн үг вэ? 1.5 тэрбум төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүд бол 10% татвараа нэг хүртэл татвараа 10% татвараа танилцлагнаад энэ 10%-аараа дахиад 90%-аар хөнгөлөгдөж байгаа ийм өөрчлөлт бол аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухай хууль дээр тусгагдсан байна лээ. За мөн хувь хүний орлогын албан татврын тухай хууль дээр бол нэг орон сууцны дэмжлэг бол 3 сая төгрөгөөс 6 сая төгрөг болсон. Нөөтийн нэмэгдсэн өртгийн албан татврын тухай хуулийн өөрчлөлтөөр бол нөгөө үндсэн хөрөнгө худалдаж авахд бол түүнийг бол тодорхой хугацаанд хувь тэмцүүлээд үндсэн хөрөнгө бол худалдаа авалтын нөөтөөс бол хасагдж байгаа. За мөн аж ахуйн нэгжийн аж ахуйн нэгжийн байгууллагуудын хувьд бол илэгдлийн хугацааг бол богиносгож өгсөн. Өөрөөр хэлбэл үндсэн хөрөнгийг 40 жилээр илэгдүүлдэг байсан бол 25 жил болоод илэгдүүлээ. За мөн компьютер дагалдах хэрэгсэл цахим програм хэрэгслийг бол 2 жил болгож яасан. Энэ нь бол ингээд аж ахуйн нэгжүүдэд авчирж байгаа бол эерэг үр дүн байна. Мөн ялгаагүй манай байгууллагын хувьд ч эдгээр эерэг үр дүн нөлөөлж байгаа гэж үзэж байгаа. За асуулт. За нэгдүгээр асуулт энэ хувь хүний орлогын албан татврын тухай татврын хөнгөлөлт чөлөөлөлтийн талаар иргэд бол нэлээд сайн мэдээлэлтэй байх шиг яг бол өөртөө нь холбоотой учраас тийм ээ. Тийм учраас аж ахуйн нэгж байгууллагын орлогын албан татврын хөнгөлөлт за мөн чөлөөлөлтийн талаар тэр болгон мэддэггүй сонирхдаггүй юм шиг санагддаг байна. Татврын багц хуулинд бол энэ талаар ямар заалтууд тусалдсан бэ гэсэн эхний асуултыг асууя. Шинээр батлагдсан аж ахуйн нэгжийн орлогын албан татвар нь нэлээд олон хөнгөлөлт чөлөөлтийг тусгасан байна. Аж ахуйн нэгж байгууллагуудын дийлэнх хувь нь хэрэглэгдэх түгээмэл хөнгөлтүүдийн талаар ярих гэж бодлоо. Татвар ногдох орлогын хэмжээ 1.5 тэрбум төгрөг хүртэл байвал албан татварыг 90%-аар хөнгөлнө. Хөнгөлөлтийг жилийн эцсийн тайлангийн байдлаар тооцож буцаа олгох зарчмаар хэрэгжүүлнэ. Буцаа олголтыг жилийн эцсийн тайлангийн сүүлийн хугацаа буюу дараа оны 2 сарын 10-ны өдрөөс хойш ажлын 30 хоногийн дотор буцаа олгоно. Үүнд хамаарахгүй салбарууд бол байна. Тухайлбал ашигт малтмал, цэцэрлэг идэвхт ашигт малтмалын хайгуулын үйл ажиллагаа олборлох, тээвэрлэх, борлуулах, мөн цогтууруулах ундаа тамхины ургамал тайрах, үйлдвэрлэх, импортлох. Түүнчлэн газрын тоосны үйлдвэрлэл, бүтээгдэхүүн үйлдвэрлэх, газрын тоос хайх, олборлох, бүх төрлийн шатгууныг импортлох, жижиглэн болон бөөний худалдаа гар худалдах эдгээр салбаруудаас бусад бүх Монгол улсын хууль тогтоомжоор байгуулагдсан аж ахуйн нэгж байгууллагууд дээр хөнгөлөлтийг эдлэх эрхтэй байх нэ. Дараагийн түгээмэл хэрэглэгддэг хөнгөлөлт бол
50%-аар хөнгөлөх ийм хөнгөлөлт байгаа. Энэ маань бол одоо үр тариа жимсгэн тижээлийн ургамал тариалах үйлдвэрлэхээс олсон борлуулалтын орлогод ногдох албан татварыг бол 50%-аар хөнгөлнө. Мөн сүүний үйлдвэрлэл эрчимжсэн дахианы аж ахуйн үйлдвэрлэсэн махан бүтээгдэхүүний борлуулалтын орлогоос олсон орлогыг 50%-аар хөнгөлөхөөр байгаа. Түүнчлэн 25-аас дээш ажилтнтай аж ахуйн нэгжүүдийн хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэд 3.2-аас дээш хувийг эзэлж авах юм бол тухайн төрлийн орлогод ногдох албан татварыг бол хөнгөлнө. Мөн хөдөлмөрийн чадвараа 50-аас дээш хувь алдсан албан агчтай байгууллагын хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эзлэх хувь хэмжээгээр нь албан татварын хөнгөлтийг эдлүүлэхээр байгаа. Татварын багцуулын энэ шинжилэл дээр одоо байгаль орчинд ээлтэй байгаль орчинд одоо хамгаалах энэ талаар бол оруулж өгсөн хөнгөлөлтүүд бас нэлээд байна. Тухайлах юм бол байгаль орчинд ээлтэй хог хаягдлыг бууруулах чиглэлэрхэн техник, тоног төхөөрөмжийг борлуулсан орлогод ногдох албан татварыг хөнгөлөхөөр зааж өгсөн байна. За мөн усны нөөцийг нэмэгдүүлэхтэй холбоотойгоор албан татварын хөнгөлөлтийг оруулж өгсөн байгаа. Түүнчлэн тухайн орон нутаг аймаг сум нь одоо улсын нийслэл Улаанбаатар хотоос хэр одоо алцлагдсан зайд байгаа вэ гэдгээс шалтгаалаад одоо хөнгөлөлтийг оруулж өгсөн байна. Тухайлах юм бол тухайн аймаг сум нь Улаанбаатар хотоос 1000 км алцлагдсан байх юм бол 90%-аар 500 км-ээс илүү одоо алцлагдсан байх юм бол 50%-аар хөнгөлөхөөр ийм хөнгөлөлтийг оруулж өгсөн байгаа. Үүний гол шалгуур үзүүлэлт нь юу байх вэ гэхээр тухайн аймаг сумандаа бүртгэлтэй улсын бүртгэлсэн татварын хэлцээтэй хайрцдаг. Тухайн аймаг сумандаа ажлын байр бий болгоод тэр нь нийгмийн даатгалын шимтгэлээр баталгаажсан байх ёстой байгаа. Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ төрийн өмч тавьцаат компани манай шилдэг татварчлогчдын нэг. Энэ томоохон айлыг удирдахдаа таны баримтлагдаг зарчим юу вэ? За манай Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ төрийн өмч тавьцаат компани Монгол улсын 11 аймаг 124 сум суурин газарт бол цахилгаан эрчим хүчийг найдвартай хангахын үүднээс бол ажилладаг ийм компани. Тэгээ манай компани бол бас энэ Монгол улсын болон орон нутгийн төсөвд бол татвараа төвлөрүүлээд явж байгаа. Бид бол жилд нэг 6 тэрбум орчим төгрөгийн татвар нийгмийн даатгалын цаанд бол хураамж татварыг бол төвлөрүүлдэг. Энээс бол нийгмийн даатгалын эрүүл мэндийн даатгалын шимтгэлд бол нэг 2.5 тэрбум төгрөг орчим, 3.5 тэрбум төгрөгийг бол татвараар бол бид нар бол татвар төлдөг ийм байгууллага. За манай компани бол өнгөрсөн 16-17 оноос хойш бас тодорхой хэмжээнд санхүүгийн ажлыг өдөртөж хариуцж явж байна. Энэ хугацаанд бол бид нар ямарчсан Монгол улсын топ аж ахуйн нэгжээр бол 2 дахь удаагаа шалгарлаа. Аймагийнхаа шилдэг аж ахуйн нэгжээр шалгарлаа. Бас татварын байгууллагуудынхаа найдвартай татвар төлөгч байгууллагуудын хэмжээглүүдийг бол удаагаар ингээ бүрдэж байгаа. За компанийнхаа санхүүг хариуцсан хүний хувьд бол төлөвлөлтөн дээр нэлээд сайн анхаардаг гэх юм уу, тийм ээ. Манайх ялгаагүй бизнес төлөвлөгөөгөө боловсруулаад эрчим хүчний зохицуулахаар эрчим хүчний яам төрийн өмчийн бодлого зохицуулалтын газараар баталгаажж түүнийг мөрдөж ажилладаг. Тэгэхэд бол бид нэр зөв зохистой санхүүгийн менежменттэй ажиллахын тулд бизнес төлөвлөлтөө маш сайн хий гэж бол тэн дээр анхаарч ажилладаг. Мөнгө урсгалынхаа төлөвлөгөөг бол нэлээд сайн боловсруулж ажилладаг. Мөнгө урсгалынхаа төлөвлөгөөг боловсруулж ажилласны үр дүн бидний ажилдаа баримтлах гол зарчим бол татварыг ил нээлттэй тэгээд яг шудраг ингэж тайлбархыг л бол бодож ажилладаг. Тэгээд тайлбарласан даруйда хугацаа ахтуулгүй татвараа төлж байгаа. Ингийн тулд бол мөнгө урсгалынхаа төлөвлөгөө бизнес төлөвлөгөөн дээр нэлээд сайн мэдж ажилладаг. За нөгөө тэгвэр мэдээж энэ компани санхүүгийн үйл ажиллагааг одоо хамтран одоо санхүүгийн үйл ажиллагаанд ажиллаж байгаа энэ хамт олонны маань бас энэ ажлын арга барил одоо тийм ээ ажлын дадлага туршлага ажиллаа гэсэн чин сэтгэл бол болж байгаа гэж бодож байна. За хоёрдугаар асуулт энэ өнөөдөр энэ Монгол оронд үүсэж байгаа энэ нөхцөл байдлын талаар энэ COVID-19 коронавирусын талаар ингээд өндөржүүлсэн бэлэн байдал
Монгол улс тэрээр дэлхийн нийтээрээ байна. Энэ үед манай татврын байгууллагаас энэ бизнес эрхлэгчтэй, аж ахуйн нэгжүүдтэй ямар бодлого баримталж ажиллаж байгаа гэсэн хоёр дахь асуултыг асууя гэж бодож байна. Коронавирусын улмаас дэлхийн даяар аюул нүүрлээд байгаа энэ цаг үед албан татврыг чөлөөлөх хэд хэдэн хууль батлагдсан гарсан юм а. Хувь хүний орлогын албан татврын тухайд 2020 оны 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний өдрийг хүртэл цалин хөлс, шагнал урамшуулал, тэдгээртэй адилхан хөдөлмөр эрхлэлтийн орлогыг албан татвараас чөлөөлж байгаа. Үүнд хамаарахгүй салбарууд байна. Тухайлбал төрийн албан агчдын цалин хөлс, шагнал урамшуулал, тэдгээртэй адилхан хөдөлмөр эрхлэлтийн орлогод ногдох албан татвар. За мөн төрийн өмчийн ихтэй сургуулиас бусад төрийн болон орон нутгийн оролцоотой хуулийн этгээдэд ажиллаж байгаа албан агчдын цалин хөлс, шагнал урамшуулал, тэдгээртэй адилхан хөдөлмөр эрхлэлтийн орлогод ногдох албан татвар. За мөн гадаад улс олон улсын тусламжийн их үүсвэр, зээл тусламжийн их үүсвэрээр санхүүжигдэж байгаа хөрөнгө оруулалтын ажилтнууд тендерээр орж шалгарсан хуулийн этгээдэд ажиллаж байгаа албан агчдын цалин хөлс, шагнал урамшуулал, тэдгээртэй адилхан хөдөлмөр эрхлэлтийн орлого ногдуулах албан татварыг чөлөөлөхгүй, бусад бүх албан татварыг чөлөөлөхөөр байгаа. Аж ахуйн нэгж байгууллагын орлогын албан татврын тухайд түрээсийн үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгжүүдийн хувьд түрээсийнхээ төлбөрийг бууруулсан нь баримтаар нотлогдож байгаа тохиолдолд уг бууруулсан орлогод ногдох албан татварыг чөлөөлж байгаа. Нэмэгдсэн өртгөн албан татврын хувьд коронавирусыг онцлоор, эм тариа, ариутгал, халдвар өгүүлжүүлэлтийн бациг импортоор оруулж ирсэн тохиолдолд мөн татварыг чөлөөлнө. Түүнчлэн импортоор оруулж ирж байгаа цагаан будаа, тухайлбал будаа, үр тариа будаа, тухайлх нь бол цагаан будаа, шар будаа, гурвалжин будаа зэргийг мөн элсэн чихэр ургамлын тоцыг бол импортоор орж ирэхэд нөөцөс чөлөөлж байгаа. Түүнчлэн дотооддоо үйлдвэрлэсэн ургамлын тоцыг бол нэгдүгээр албан татвараас чөлөөлөхөөр бол зааж өгсөн байгаа. 3-р асуулт аж ахуйн нэгж байгууллагуудын хувьд татврын тайланг автоматтай өгөхөөр хуульчлагдсан байсан. За энэ талаар зүгээр энгийнээр бас энэ татвар төлөгчтэй тайлбарлаж өгөөч гэсэн юм 3 асуулт хүсэлт байна да. Шинээр батлагдсан аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухайд тайлагнал нэлээд хялбар ялгаатай болсон байгаа. Тухайлах юм бол 6 тэрбум төгрөгөөс дээш татвар ногдуулах орлоготой тохиолдолд хуучин 4 удаа улирал 1 удаа өгдөг байснараа өгнө. Харин 6 тэрбум төгрөгөөс доош бол жилд 2 удаа буюу хагас бүтэмжлэлээр тайлагнахаар байж байгаа. Түүнчлэн хялбаршуулсан горимыг сонгосон тохиолдолд жилд 1 удаа татвараа төлөхөөр ингэж бол ялгаатай бол босгосон байгаа. Харин татвар төлөгчдийн хувьд андуурж байгаа асуудал нь юу гэхээр энэ маань зөвхөн аж ахуйн нэгжийн орлогын албан татврын тухайд яригдж байгаа асуудал. Бусад татврын тайлангийн хувьд бол улиралдаа тайлангаа өгдөгөөрөө өгөөд явах юм аа. Таныг оюутан байхаасаа манлайлагч байсан гэдгийг санаж байна. Манлайлагчид цаг төлөвлөлт сайтай байх шиг бодогддгийн. Залуучуудтай хандаад цаг төлөвлөлтийн талаар юу гэж хэлмээр байдаг вэ? Нэг сайхан эерэг энерги түгээвэл. Би ер нь сүүлийн үед нэлээд бодож байгаа. Манайхан залуучууд маань ялангуяа сошиал биш тийм ээ. Сошиал цаг зарцуулахаас илүүтэй номонд их цаг зарцуулахаа гэж байна. Сошиал дээр одоо ингээд бие бинийгээ шүүмжлээл нэг хар бараа мэдээлэл уншихаас илүүтэй нэг сайхан ном зохиол их уншдаг байгаас их уншаасаа гэж бодож байгаа. Дээрээс нь бол энэ альва зүйл бүх юм цаг хугацаатай. Бүх юм цаг хугацаатай. Тийм учраас энэ цаг төлөвлөлт, цаг барих тийм ээ хүнтэй цаг тохирсон бол одоо нэг яг тохирсон цагтаа байх, яг цаг хугацаанд нь ажлыг хийх гэдэг дээр бол
бүгдээ бол маш сайн чин сэтгэлээсээ хандаж яваа гэж боддог. Тэгвэл дараа нь зүгээр надад ихээс илүүтэй бас миний эцэг өвөг дээдч гэдэг юм нөгөө ээж аваа юм сургасан сургаалаа бол альваа зүйлийг чин сэтгэлээсээ хийх, төр сэтгэлээсээ альваа зүйл чин сэтгэлээсээ хандаж явах их баг гэлтгүй тийм ээ, хүн туршлага бүсэлсэн шиг тусалдаа ажил хийсэн шиг хийдэг. Бидний үед одоо тэр зүгт зүг их баг хилэгддэг болсон шиг санагддаг надад. Нэг ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал гэдэг байсан. Тэг яг ажил хийвэл дуустал, давс хийвэл уустал гэдэг шиг тэгжилд ажиллах юмсан гэж зүгээр бодож явдаг, хичээж явдаг. Тэгээ одоо бас энэ нэг Монгол орнд энэ COVID-19 гэдэг энэ нэг цар тахлын үед өндөржүүлсэн бэлэн байдалтай байна. Ялангуяа сургуулийн насны хүүхдүүд нь бүгд гэртээ байна. За оюутан залуучууд маань мөн адилхан ингээд юунда байна. Амралттай энэ зав чөлөөтэй. Энэ зав чөлөөгөө ашиглаад өөрийгөө одоо нэлээд сайн даашлаасаа л гэж боддог. Зав байхтай байгаасаа тийм ээ. Зав байхтай байгаасаа л гэж боддог. Ер нь бол яг хүн болгонд адилхан нөгөө эрдэм сурж багшаар эрдэмтэн багшаар хичээл намаа заалгаж байгаа. Үүний зүрхцээ өөрийгөө их сайн дайчилж байгаасаа гэж боддог. Би бол яг ер нь унших их дуртай, их уншдаг байсан. Тим юм гэлтгүй. Ер нь хүн ном бол ертөнцийг харах цонх хүн гэдэгт бол маш их хэддэг. Өөрийнхөө хурж очиагүй, очиж үзээгүй улс орны тухай гэдэг юм, өөрийнхөө мөрөөдлийн тухай гэдэг юм уу тийм ээ. Өөрийнхөө одоо бүтээж чадаагүй зүйлсийг бусдууд хэрхэн бүтээсэн, яавал зорьсондоо яаж зорьсондоо өрхийн төлөө хөдөлмөрлөж хичээж явах хэрэгтэй гэдэг зүйл тэндээс жоохон олдож авч учраас сүүлийн үед бол хүмүүс их ном уншаасаа л гэж. Ном их уншихгүй, сошиалыг уншиж байна. Хэтэрхий их шүүмжилдэг болж, шүүмжлэх шиг амархан юм байхгүй. Зүгээр хийж бүтээх гэдэг бол одоо шүүмжлэхээс хэцүү шүү дээ. Тийм учраас ном их уншиж байгаасаа, шүүмжлэл бага яаж байгаасаа л гэж бодож явдаг да.